Benim nam yürün almış. Энэ нам юу вэ? Шитан нам, бурхан нам гэ. Ийм нэг нам юм ингээл чаанаасан дотороос нь бишрээд шөтөөд ийм нэг сэтгэл өвдлөд энийг одоо урлагийн хэлээр уран бичлэгийн янзаар энийг одоо өтөөж байна. Энэ нэг явчин дунд нь хүнээ хүнс хүнээ өөрийн гэсэн сэтгэл хэдий хөдлөмөр орж байгаа. Энэ бицэн усуд өөрөө цай бий юм шүү. Эрхэм үзэгч та бүдээрээ сайн байцгаана уу? Самбарын сайн дэлгэц та бүхэнтэйгээ залгаж байна. За ингээд өнөөдрийн манай ярилц чанаач очин бол Өвөр Монголын Хөх хот үндэсний дээд сургуулийн дээд захирал Алдарт Уран Жирач уран бичлэг сэлбэрийн эрдэмтэн Халчлууга. За энд бол Ордос хотын отох хошууны ойшгийн товчооны товчоон дарга уран бичлэгтэн Боожин Шай. За Ордос хотоос одоо өнөөдөр манай ярилц чанаа хамт морноос авсан тэг баярлж байна. Шанхай надад дэлхийн үйлчлэгчдээр бол одоо ер нь бол та нарын өгөөж хөдөлмөр бол ихээр үнэлэгдсэн. Яг та нарын одоо бүтээсэн Монголын нууц товчоноо энэ уран бичлэгийн уртай их хүмүүс бол одоо дэлхийн хүмүүсийн анхааралд бол хүрсэн. Хөглэн гад хэн Шанхайд аваач тэднээс тийм бодол байсан ч үгүй зүгээр энэ яг сайхан энэ жагаад жагаад ятар жаа энэ яахгүй болохгүй. Тэгээ яг хүмүүстээ бас бүлгэр өгөх юм. Бид гэж энэ шанд гэдэг л жаадаа болохгүй аавн бол үгүй ч гэдэг яана. Одоо нэ Шанхайд одоо нэ бүлэгэн хүрэхэд бол одоо нэ цэгийн урд нарын нарийн бичгийн дарга байх. Нэ Чунгон гэж нарийн бичгийн дарга. Тэр ингэж хэлсэн. За Божин сан. Энэ бүтгэл бол чиний хувь хүн юм аа. Гэвч одоо бол нэгтэй хувь хүн юм биш болсон гэж. Яа өр Монголын 2400 нар төмнө юм. Энэ одоо чи ийм ханд. Түн тэр удаа чи бол 5 сарын 19-нд дэрсэн дараагаар үл. Чимээ ингэж хэлж. Аха. Одоо нэмэд. Чиний бүтэлч мөн. Амаа, энэ одоо манай хүн чинь шүүнэ. Одоо нарт нэм болсон. Чи бол одоо намайг одоо суулгацсан юм. Тэ чи хурдан одоо энэ үгэн тусаа өвнө өгөхгүй юу? Одоо ингэж яах. Тэр 10 сар цаг 5 сарын 19-нд ирээ. Аа. Чүүн би хэлсэн юм доо. Тэгвэл намайг нэг сүнэн төвнө. Аха. Би бас жоохон бодол хийлээ. Наад захад одоо чигшээл гэрийн хүмүүс дээ юм уу? Одоо багш нараас нь чи зүүн чи одоо энэ одоо өвнө өгөхгүй юу? Аа энэ За чамайд үнэн хамгийн гуртуудаа нэг цаг. Гүл махаач. Аа. За одоо маяг. Чигээр уралсан чи одоо нэг цаг хагас цаг нь учир юу байнад? Хин дэ утас авсан юм уу? Инхээр суудсан байсан. Зүүнгийн дээр нэмжгийн дарга байна. За зүүн одоо нэг хин одоо нэ сагэжийн даам байна. Аа. Бас нэг газрын төсний дарга байна. За энэ хэдүүлээрээ суудсан. Аа. Инхээр дээр өөрөөр хэлбэл одоо энэ юм нэгэн дэ тогтсон чи манай одоо намын хурас гэн үүндээ хармаа одоо хүний удирдлага яриа үжицсэн. Одоо чи өгөө өгөхгүй өгөхгүй гэсэн ийм байдал байна. Одоо энэ ийм нэг одоо тарин дарын бол одоо ийм байдал илэрж байна шүү. Чөө одоо чи зүйлдер одоо ямар нөхцөлөд орсон. За өгнө. За. Болно. Чам мөнгөсөр одоо мо тэр юу ирлээ шүү. Тэр бэлэн бэлэн байна шүү. Өгнө гэсэн юм байна. Өгнө гэсэн тэр ирсэн. Намайг хаа хэлж ин жаа. Би гэжэн даамл хэлж ин шүү. Энэ Шанхай болтороо энэ тэр болов уу? 3 өдөр хагас явна. Одоо өндөр одоо авч амна. Үнч одоо юу хэлэх? За зүүн одоо өгөн шүү дээ. Тэр Шанхайд одоо тэр удаа бас сүүлд би танаас ус нэг удаа сонсч байсан юм даа. Хүүхнээ мордуулах шиг нэгсэн найрлж гал мордуул явууллаа гэсэн тийм. Тийм. Шанхайд. Жин жанаад утас ирж байна. Дуу нь их доор.
хавхи одоо нот тавчанг явлаа шүү. Одоо ингээд явсараа одоо бачиг ирэхгүй. Би бас дотор нь надад их одоо гонёгдөж байна гэж хэлэх өнө готорж байна гэж юу басан бас нэг талаараа энэ чад сайн учир байна. Нөгөө талаараа бол бас өнөр бас хаяг хоосон бол болж шиг санагдчих. Энд хүнээ хөдлөмөр байна. Ингээд энэ дотор нэг ямар нэг учир байна. Энэ энэ Монголын нот тавчаа энэ нэг жохолж болж энэ нэг түүхийг тэмдэглэсэн юм намтарч болж байна. Энэ манай үндэстний одоо толгор номныхан хамгийн их нь гэж хэлж болно. Энэ олон одоо нот тавчааны судалж байгаа энэ эрдэмтэндүүд хэлэхээр сандан дээр олон улсын тэр байгууламжаас үл энийг одоо хүн төрөлхтний шилдэг соёлын өв гэж үндэстэн тэр тэрний ёс байна. Тэр үнэлгээ тэр бол энэ хуучин яг жинхэнэ бидний энэ нэг монголоор бичсэн нот тавч тэр олж өгөөгүй шүү. Тэр орчуулагчтай, англичтэй ихтэй. Тэр өөрөө нэг жилийн үндэснээ хэлээр орчуулж яг хэдэнсийн сэтгэлийн ингээд хатад дийлхэр үүсгэдэг энэ ном ер нь ном биш. Энэ одоо энэ дэлхийн олон одоо үндэсний арт юмд авч хэлэхэд одоо ийм нэг ойлгомжтой. Гэвч одоо манай монгол үндэснээд авч хэлэхэд би бодоход бол энэ нэг номын бүл Шутана ном, Бурхан ном гэж одоо бүр чаанаас одоо энэ арт юм бүгдээрээ одоо өнөөдөр энэ монголчууд бол ингээд бүр юм үйлдэлтэй. Ийм нэг номыг ингээл чаанаасан дотроос нь бишрээд л шөтөөд ийм нэг сэтгэл өвөрлөөд энийг одоо урлагийн хэлбэрээр л уран бичлэгийн янзаар энийг бүтээж байна. Энэ нэг явчин дундна хүнээ хүлс хүнээ өөрийн гэ сэтгэл хэдий хөдлөмөр орж байгаа. Энэ бицэн усуд өөрөө сайн би яа. Хэлвэл сайн уучраа. Тэр Шанхайгийн музейд өхнө үн үрд тэгэл хадгалахар болсон юм. Тэр Шанхайгийн музей гэж манай улсын дотор бас сайн музейд орно шүү. Амар их яруу бэлтгэж авч байгаа. Аа, их яруу. Их бага нь хэдий их? Аа, их энэ чин метр 70 см баг манай тэр чардаж гаргасан. 140 см өндрөр. Тийм ба. Өндрөр нөө. Аа, юм ийс. Аа. Ингээд том нома. Энэ дээр нь бол 80 см биш. Ингээд бол хоёр хоёроор нь явж. Хм. Ингээд нийт бол 148 м хурдтай шүү. 235 кг хурдтай. 470 см. Аа. Тэгэл энэ дээр ингээд өгцөн чинь чахаа юм болгоос өгцөн. Даахгүй 400 арайл 500 жиг хүрэхгүй. Арай 500. Аа. Амар том. Тусгайлан одоо бүр тэнд төрөнд бас гасаг тохируулаа шүү. Чи одоо энэ нэсний гад шил өндөр газараас анхаа аваад юм чи. 400 500 жиг яад үрэх. Аа. Тэгээс сүүлд нь одоо 1000 жингийн даадаг энэ дулууртай. Аа. Багшаа гасаг. Хүрдтэй гасаг. Загаан энэ авдард хийх нэр энэ чи уулна одоо төлөвлөсөн яах юм. Жийн номыг чи эдний хүнд номыг тэр авдар дотор ингээд аваач гэхэл дахаа гарах нэр яаж гарах? Гаргад ийлгөө. Тэгэл энэ авдар бол дөрвөн тийшэн бүр ингээд нөөд тийл. Бүр жадалж байна. Авдрын бас жадалж байна. Жадалж болно. Өөр ингээд сайхан дөрвөн тийшэн ингээд жадлаа нэг нэг хэр. Нэг ч зүдэрхгүй. Аа. Тэгэл авдраа сайхан ингээд дэш ингээд өвхөл аваад ирэхний илүүлэх сайхан нэг авдар болж. Тэгэ нэг хадаасаа явуулсан ба. Энд жад бүр бүрэн бүр өөр ингээд сайхан сур. Жинк сураар Адан маш гэж гөрөөд аах аа энэ тэгвэл бол тайз нь бас Монголын нөөц тавчаан энэ энэ лавтай бүр мөнгөөр хийсэн байх энэ 2 жин илүү мөнгө орсон 2 жин 3 лаан мөнгө орсон 2 жин 3 лаан мөнгө ч орсон ингээд 18 см 80 см урт юм дээр пайзан чөө энэ чинь тав төгөнд жоосон шүр оруулж
Энэ улаан шүрөө. Энэ улаан шүрөө. Жингэн шүр шүү. Энэ бидний шүр аа. Тэндэг өдрөд бодоод. Би тоо үнний хэл удаан хөх. Доос доо цаа доос харуул штоо. Тэгээд хаав ширж. Сонхор хөх ширж. Батнаас багш. Тэгээд одоо дүүрэн. Одоо би ирж. Энд одоо энэ дэр байна. Холон хэрэг удаан. Аа, баран тал. Баран тал. Одоо ингээд удаан ирсэн би одоо энэ хэд үзэх хэлж. Одоо энэ хэдэн багшнаас ирж. Чи ийм сайхан хийж чадах. Хэдэн дөрөн шүр аа. Тэрний ха жинхэнэ мөнгө. Би удаар шалын шүр яд 30 жинхэнэ. Шүри одоо хэдийн их шүр ордог энэ хоёр бодо тэр шүр нь одоо хэдийн вэ сарж икэ вэ 30 хэдэ сарс диар бак байв та би чэжил жир ур сансш кэнэ болч жингэн шүр радио шүр аа чи одоо ч энэ багш нарт ингэ хэлчихв хүчин чи мөнгө нь 2 жинг гарын мөнгө орсон нэг цаас хэдэн дүнд уусан энэ шүр шитгэх яах хүчин одоо чи энэ ингэ хэлчихв чи одоо чиний хүч хансуулда ийм яхан дарс нарийдаг нь Чотон гүйм олон багш нар ингээ хэлсэн одоо би сарах бай. Сүүлдэр одоо миний бас нэм шүр баймаа хийдэг хүн байх. Сагт монгол хүн. Эс маань харчаас гава. Сагт удаа савлаа шүү. Хөөе, мань хүн чиний шүр байна уу? Сэсэн байна. Тэг би үчинэ хэлсэн. Та за чи чи би одоо энэ шүр яг хуралдахгүй гэсэн шүр. Аваад одоо 3 4 жил чинь ханаас үсэн. Аа, яг жинхэнэ шүр. Одоо жинхэнэ шүр байна. Одоо энэ хуталдах гэдэг бол одоо том том жоос. Энэ үнэн юм бүү. Эн чи тусгай юм мэмэ хийдэг юм аа. Аа зөв би хийсэн хоёр Монголын нүүр чи. За чи минь номдор бол миний нэрийн оруулалт. Аа. Тэгээд хэвэл явуул нь чилүүн дор хотын чи ямар нэг гадаад дээрхтэр бол миний нэрийн оруул. Аа. Би чи хоёр төмөр авба. Аа шүрэнэ. Ага ингэж. Тэгээд би хэлсэн чи мод хоёр хүн өгөх ба. Миний чи. Монгол соёлын чи яах юм чи. Аа. Чээс үлд энэ төр ягсан хураасан хэдэн жил хураалаа гинэ. Жинхэнэ шүрэнэ намайг аваад. Одоо хүүхэндээ нүдтэй хин нэ. Аа. Одоо сайхан шүрэ. Сайхан шүрэ бол гоё шүр. Бүдүүн ч байна. Үзээд одоо бүр одоо нүд төсч. Энэ номдон нүд төсөх юм зарим хүмүүс тэр шүрэн нүд төсч. Аа. Ингээс нэг одоо чигээд. Чээс үл тэр одоо чээсэн энэ хэдэн хүн чаа. Одоо таарсан шүү. Аа. Яг таарад авахд бол нэгэнтээ бас ийм учир таарч тийм үү? Ийм учир таарч. Таныг бэлтгэж байгаа энэ явж бол тэгэж их. Шанхай дэлхийн үжилсэглэн даач нэ гэж бодож байсан. Энэ манай ширсэн. Аа. Ягаад гэнэ Монголын нууц тавчэн гэж хэлсэн бодлоо. Энд Монгол нэгд болдоо тийм шүү. Монголын нууц тавчэн бол Монгол хүн ээ. Чингис хаан одоо нэг бидүүлгээр хэлбэл дан Чингис хааны гэрийн түүх. Түүн ихээр хэлбэл дээр Монгол хүн ээ. Монгол үндэстний түүх. Англиан чинь энэнийг бол одоо мань энэ дэх хүн мэдэх хүн димээгүй. Англиан бол чинь уран бичлэгээр илэрвэл бас илүү ариун хүн энэ уран бичлэгийн сонирх мөртэй бас энэ Монголын нууц тавчаны улам илүү ариун хүн мэдэх болтугай гэсэн. Энэ нэг тал нь хоёрдон бол одоо ийм нэг гол сэдвээр дамжиж одоо Монгол уран бичлэгийг одоо улам дэлгэрүүлэх хэрэг болох. Олон хүн бас энэ нь оролцож явах. Ялангуяа залуу хүмүүс. Яагаад гэвэл энэ уран бичлэг бол урлагийн дотор их урлаг гэж. Хамгийн их өгөх хэчлэлтэй урлаг гэж. Англиан чинь энэнийг одоо юу хэрэглэв бэлэх. Төхөн чид одоо өөр хам бус юм чи болохгүй. Ийм нэг зорилгоос л ингээд үсэд одоо энэ явцсан шүү дээ. Яг энэ ярд уран бичлэгийг бас та хавхшаа сурж яасан гэсэн тийм. Хавхшаа сурсан. 89 он. Энэ хүн тухай тухайн үед тэр үед улаан чавд байсан. Улаан чавд багсан багшийн сургуульд багш хийж байсан. А улаан чавд очиж сурж байсан. Тий, улаан чавд бицснээ аваад аваачаад тэр үед би одоо уран мэтлэгийг оронж байсан. Энэ жиншаа яг энэхийг сургаж байж байсан. Тэгнэр энэ уран мэтлэгийг оронж байсан. Тэр нэг их жожаан юм гэл бичээсд гэнэт гэн өдөр одоо над ирээд ирсэн. Ном номхон нэг даруухан нэг залуу байх нь үг дууны хүм юм учраа төвлөн нэг залуу орсон юм а. Би бол хаа хаанх яд бол хаа хаад бичиг үжиж байна. Миний бичсэн одоо Монголын уран бичлэг хаахсан одоо танай бол олон нийтлэгдэл олоод дэлгэв үжилж ясан. Миний нь болж яна уугүй. Би тэгэл үүссэн чаа их одоо чаг жарчуулаад л их
танимгаа орж байна. Тэгэл бас мибиос нэг хэдэн жил өөр юм бодлоо санал авс дурдж өгч яаж энэ Монгол уран бичлэг бол түүхнээс аваад л бол энэ одоо өссөн бирийн энэ уран бичлэг бол сүүлийн үед бол одоо ихтэйл гэрч байна. Чи хаашир хэд нэг чэнгүй тэг юм хорголж интэг одоо бидний хэдэг төвтэг эндээс нь одоо чи гар дөрөл одоо сайхан суур болгоод боловсрол их одоо боловсрол байна. Тэгвэл сэтгэл санаагаа гайгүй тайвшруулахгүй болохгүй. Өнөөдөр хүн ингээл маймаа хийгээл байж хөөжл бас их дурлал нөгөө төр хүн тэн дээр бүжгэлэл бүжгэл бас дур ингэж болохгүй. Гайгүй тайвшруулаад сайн энэ уран бичлэгийн сууран тавьчлаа чиний нэг наснаа шин болно гэж одоо би тухайн жагаад баг иймэрхүү маягтай нэг үгүй. Ингээл одоо өнгөрчөө өнгөрөөлөөд хичнээн жил юус боддог энэ жин шан гэдэг нэг залуу. Тэгэл тэр чинь ингээл би сурчээс одоо юу гэж гинтгэл өнөөдөр хүн сайхан ай Монголын нот тавчаа нэг одоо Монгол уран бичлэгээр Монгол үсгээр ингээд бичсэн. Хаа би үсгэн их сайхан өөр ингээ хэм нам батай. Энэ уран бичлэг бол энэ оролж авах хүмүүс эдэд эд энэ арим байш. Манай уран бичлэг нийгэмлэгч одоо байгуулагдсан одоо Монгол уран бичлэгийн нийгэмлэг одоо залуучууд өвгчүүд одоо бичиж нэлээд байна шүү. Гэвч энэ дунд нь бол энэ Монголын нот тавчаа нэг одоо бид Монгол уран бичлэгээр энэ нэг бүтээе гэсэн энэ бас эдит эд хүн байна. Тэгвэл жинхэнэ энийг одоо нэг усны төвшөнд гаргадгийлэхэр тийм олон хүн байхгүй. За жин шанж одоо ингээ нэг бүтэж өөр ингээ хэм намнаатай чиж ширүүдэр нас суул одоо тэр нэг шид араа толгойд өөр хүнтэй адил одоо төг тэгч ингээл нэг гаргаж. Тэг энэ ганцхан нэг бичээд ингээл гаргасан нэг уран бичлэгийн энэ нэг номнос гадна энэ хүн ч одоо Ариун жилийн урлагийн хэлбэрээр нэж байгаа л шүү. Надын өрөөд ирэхэд бол энэ чамаргүй шүү. Надад уулж гараад ирэхэд нэгэнт одоо юу нэ хатан дээр одоо нэгс хэлж. Одоо зингэ хасан дээрс хэлж. Одоо халахчууд хаш гэж хэлнэ. За тэрний ч одоо бүр бөөжийн дотор гажраас нь тэр сайхан жинхэнэ чулууг оруулаад л тэгэл одоо олон одоо чулуу нахан дархан мархан одоо тэрний хөшөө шиг тэр чинь жоо хэдийн метр бүлээ. 1.3 метр. Жо 22 метр шүү. Энийг юм уу? Энэ байна. Аа. Энэ ч юм дарс. За төөгөр малгайтай доогор сууртай. Энэ одоо бүр хуучнаа яг одоо бидний удам шилтэн тэр хөшөө шиг бай. Хадан хөшөө шиг ингээс хэлсэн. Тэр дунд нь бат. Энийг нэг дээ барцсан. Барцсан. Одоо бүр барцсан. Үгүй ч дээ одоо тэнд байна. Одоо хаанаа одоо босгонууд доор нь саган ширээтэй шүү бүр сууртай. Дээр нь бас хасаа. Яг бусгуулдам яг ийм хэлбэртэй гарна. Аа ийм хэлбэртэй гараад юм аа. За яг энэ тэгэр ингээс сэлгмөртэн дээрээс нь алтханч алтар шарч жинхэнэ алтар шарч уулдар чулуун дээр цагаан чулуун дээр бол одоо тэр бүр жинхэнэ алтар жинхэнэ алтар шарч тэрээс шараад гүмбүнээс хүн авч ирж тусгаан тэрсэг тэр сүм хийдийн тэр дээвэр одоо тэр бурхан зурдаг чим мэрэгжэлтэй хүний авч ирж халаа шингээс юм шүү аа энэ бол нэгэн тө бүтцэн юм аа энэ одоо бүтцэнгүй бол 3 жил шүү Одоо бол энэ тэмээн энэ нэг зүйл тийм ба тэр саяхан одоо энд байна энэ тэр бас ариун штэ торгон дараа хатгасан торгон дараа хатгасан тийм улаан модон дараа сэлсэн улаан модон дээр нэг сэлсэн байна чигэл одоо үхрийн ширэн дээр бол 3 жил юм байна энэ дэр байна үхрийн ширэн дээр сэлсэн энэ бол одоо юм нэг одоо ингээд одоо хүрээтэй модон хавстай юм нэг энэ бол гэтэл монголоор нэг эргээд монголоор ингэж сэлсэн байна Энэ бол тойлгоос хэлсэн. Энэ гүдүүлэг хэлсэн. Гүдүүлэг хэлсэн. За энэ бол Монголын нут хүчний зураг. Нэг дэвтэргээд бүхэлэр. Энэ бол одоо бараагүй одоо эхэлээд хийж байна. Одоо энэ зургаар бас нэг илтгээгүй болохгүй. Энэ Монголын нут хүчний одоо бид энэ уран бичлэгийн юм зэрэг одоо нэг зүйлээр урлагийн хэлбэрээр одоо гаргаж байна шүү дээ. Чигэл одоо зургаар одоо арсан дээр, модон дээр, форгон дээр, чулуун дээр энэ шаажин бас мөн. Энд нэгэн дэ бүр үтцсэн. А шаажин дээр. А энэ шаажин дээр бол одоо энэ жил 45 арт юм шиг 45 метр ингээл бүдүүн. Бараг хагас метр шаг ийм бүдүүн пялан дээр. Мөн 180 гэдэг пялан. Энэ сайхан хар зандан модоор ингээл доор тал нь хоёр луулаа толготой. Дунд нь одоо бидний тэр тахилгын тэр юутай нар цар галын сортой ийм сайхан ширээтэй ингээ хийж байна. Жи одоо энэ жигэдэн жил болчиход байна уу? Одоо Одоо энэ вен дээр байх нь бол 9 жил. 9 жил аа. Аа энэ ном тань 10 жил болсон. За энэ мөнгөн дээр. Энэ мөнгөн дээр одоо бас эхлээд хийж байна. Энэ гадна өхрөөг юм бас сайхан хар зандан модоор бүргэс сайхан сэйлвэр гараар одоо гүдүүлэг сэлж байна.
мөнгөн дээр аа мөнгөн дээр энэ чохож байгаа гэж явал энэ үсэг нь бүр гүдэм л хотой мэл үсэ. Энэ гүдэм нь олон гэж юу? Олонк нь бүр хотойга зэлнэ. Хотойга жогно. Гэвч энэ одоо хожим одоо түүхэн дээрээс үлдэгдэхээр юм байна. Одоо яг юм байна. Яг тийм шиг байдалтай шүү. Ингээд энэ нь бас алдар шарна. Энэ үтгийн мөнгөн одоо ийм харавтрва. Энэ бичгэн бол бүр алтар. Алтар ингээл шарал. Ингээл алтар бол шарахаар. Энэ одоогийн төлөвлөж байгаа яг 12 жил юм байна. Тийм. Аа бас нэг юун дээр хийж ирсэн. Хэдэн толгой? 66 66 66 бол одоо ярилж байна. Энэ дээр энэ одоо тэр цаг энэ азийн 11 дэх тэр азийн азийн 11 дэх дээр одоо наадам дарштай тийм аа наадам дээр тэр энэ одоо бид 8 жилийн энэ 12 жилээс бол 8 жилийн бол энэ улсын тэр юунаас одоо намайг бас цусгайлан одоо гэрч хийж өгсөн. Аа энд байна тийм. Энэ одоо бүр хуулаар баталсан шүү дээ. Энэ зад үүдэн бүтээлийн нэг төрөлжүүлэн юу шүү дээ гэрч шүү дээ. Энэ өөр хүн дургааж болохгүй л гэж. Энэ толгуур дээр хийчих чинь бас тийм аа. Энэ шаажин толгуур бол юу гэж юм шаажин дээр ингээд л хийе ийм санаа орсон юм да. Энэ Ёнгийн үеийн шаажин бол одоо тануусаа яваар сонссон байлгүй бас мэдээч. Энэ түүхэн дурсгал дээр энэ шаажны хэсэг дотор бол энэ хрен дээр дэлхийн дээр энэ хамгийн үн чантай болж байгаа юм яг юм. Тэр яагаад Ёнгийн үеийн тэгэл үн чанд нэгд ховор. Одоо мөдөөдн дээр бол одоо дэлхийн дээр энэ Ёнгийн үеийн үлдэж байгаа нэ хух хуартай Ёнгийн шаажмал одоо 500 нас давхгүй шүү. Ширхэг. Одоо баар юм уу, пял юм уу, аяг юм уу, сав юм уу. Тэгвэл энэ хух хуартай энэ шаажныг бол Ёнгийн үед одоо дэлгэрч эн шаажны нэг төрөлж үйл. Хэрвэл хаан болсны үед одоо эхлээл ваар шатааж, шаажин шатааж, одоо ингээл тансан гэл хөрээд ирэх нэр яг Ёнгийн үед бол одоо энэ нэг шаажны энэ нэг гар урал болоод ихэр одоо хөгжиж байна. Тэр үед бол одоо энэ Ёнгийн одоо төвнөөс одоо хааны ордноос нь жадлаг болоод одоо энийг одоо нүдэм нь одоо үлдэж байгаа энэ түүхэн дурсгал дотор энэ Ёнгийн үеийн шаажим бол одоо бүр ингээд сугарч гарсан чинь юм нэг юу байна суур байна. Яг нэр ийм бодлоо да энэ Ёнгийн үед тэр хухаартай тэр шаажин тэгж их нэр их үн чантай үрдэ. Ана 2001 онд Шанхайны нэг их одоо тэр юуныхан ламбар гэж хэлэх байх юу бас их юуныхан худалдаан дээр бол одоо мөрчэл Ёнгийн үеийн нэг аяг бол хэдэн доншороор болтсон шүү. Ганцхан аяг шүү. Яг үедээ бүтэн үлдэж. Ингээд тэр бүхийн тэр шаажин тийм үн чантай. Тэр өнөөдөр энэ Монголын нут очоод бид бас шаажин дээр яг Ёнгийн үеийн тэр өнгөр. Одоо бол одоо бүр их гэлгэр шүү хүүхэн мэн. Ёнгийн үед их тогтун, тэнд харвдаг тийм хүүхэн байх. Тэрний сунгаж ягаад. Одоо энэ 60 хэдэн баган дээр бол мөн сэлж, мөн үсгийг ингээд болдог. 66 баг гэсэн чинь 66 баг юм бол энэ чин шаад бодчихээ одоо хавхшаа 66 баг дээрс хийлээ. Уул нь бол 10 хэдэн баг дээрс хийлээ. Тэгнээр өнөө үсэх нь дэнд үжиж их. Одоо энэ юунд бол би хэд удаа одоо 5 удаа гүйж байна. Энэ чин дээр жин да. Энэ манаас энэ сайхан төлөвлөсөн ингл жогоос энэ нэг жагвар аваачих нар нь өнөөх нэг торшиж үжиг. Шабраар энэ баг нар хий. Авардаар шүү. Энэ шааш тэр баг нь одоо би энэ энийг шатаахын тулд баг шаачнад төрөл я жаахан ойлгомжтой болсон байж. Тэр багны хийхнээр энэ чинь нэг нэг чагаргаар хийнэ бай. Нэг чагарга хийгээл очоод наалдулаад өнө өндөр болгоод тэр доорхон хатхын дөөргөн дахан нойт нь яваачаал доорхон хатхын даан бада. Ингээл нэг нэг хэсгэр ингэ жалгах. Жалгаад ингээл бол хэдий өндөр нь хэдийг нэ үндэр бол шатааж гаргасан бол 2 м 20 см үндэр шүү. 2 м чинь 2 м 20 см. Ийм үндэр болно. Суртайгаан бол суртайгаан бол эн чинь 40 2 м 60 см болно. Ийм үндэр. Бүдүүнээр бол 60 см ийм бүдүүн. Энэ бол одоо нөдөн манай улсад одоо хамаг бүдүүн. Шаажнаар шатааж баган дотор бол хамаг бүдүүн. Толгор шүү дээ. Бидэн монголоор бол толгор гэж хэлдэг. Энэ хятадар бол толгор гэж хэлэхгүй. Саадаг хийдэг сав гэж ялла. Хуучиндаа бол ном саадаг байхгүй юу? Ном сум сум хийнэ. Тэр бол богно. Сүүлдээ одоо энэ хөгжөд ирэхээр энэ их сайхан урлагэр хэлбэр болчихгүй юу та. А толгор шиг.
Тэгээд 66 гэж. 66 бол ад чинь шал. Эхлэн гал 10 хэдэн толгоор дээр одоо сэлээ гэж. Тэгээ аваацсан энэ чаваргийн аваацсан жаа сэл чадгүй нэгч байхгүй. Өө нэг хэд удаа хэлж байна. Аа таны энэ үндэстэй энэ үсэс таны шоргуул чатаа гэх юм гэнэ. Хойно оноос уусуу. Нүүжэл бол дотроо ингээл юу моогад нэг олон үсээр өнөг дандаа шүү дараа ингээл сэл чатар ингээл өнөд өрөөлж байгаа. Тэндүү жижиг. Тэр шавар дээр сэлэх нь амаргүй шүү дээ. Тэднээс өөр ингээл хатад үсэг бол одоо нэг 10 мөр юм уу 15 мөр юм уу бүдүн бүдүн том том үсэг. Ийм баг юм байна. Одоо өндөр нь тийм бүдүүнэ байхгүй. Аа. Одоо нэг метр илүү, метр 40 метр, 10 см юм одоо ийм нэг харан дээр. Энэ нь бол юу байна тэгээ. Манайх энэ одоо болоос энэ зингдэл зингд хийсэн болом нэг 9 толгой байна. Аа. Олон. Манай шиг одоо манай шиг 66. 66 ягаад гэвэл Чингис хааны настай айлхан хийч. Уул нь 13. Аа 13. 13-аар юусан бэл одоо 13. Хавш одоо 13 дугаар зүүн. Багтаж өгөхгүй. Ангисан бидээс үзүг нь одоо цухам цай шаргал улам муу ондоо болох. Ингээ 33 удаа тавьж. Тэгэх юм жахны хэсэг ба. Аа. Ингээ 33-аар юу гэдэг юм бэл бас одоо бүтэхгүй. 33 нь ямар ухаагдсан? 33 удаа ухаагдсан үгүй. Аа ухаагдсан. 33. Одоо 33-аар яхаар сэтгэл томтгай гэдэг. Охой үзүг нь жахан их болгоё гэсэн. Эргээд ахмас үлдэн одоо 33-аар явсан бас үзүг нь одоо бас болохгүй. Чи одоо яана хавшны үед утас ярьж. За түн 66. Түн 66 яхад үлдэж. Манай богдын нас 66. 66-аар хийчих. Аа. Чигс нь одоо 66-аар хийгээд гэсэн одоо нүзэн үзэгэд албай. Аяг тэнцүүх юм бол. Захи угаал магаал зэн одоо тэр яна ими бүр сайхан кабр. Гараад ичих одоо. Гарцаа одоо 30 өнөөдөр бол тэр өнөөдөр утас ирж ихнээр яг шатааж гаргасан нь бол 28. Аа 28. А бүтсэн. А одоо яг сэлж явал 36 болчиход байна. 42 гэжлээ. 42 ба. Тэгвэл бас нэг мэдчихээ одоо. Тэлэн тэнд одоо мөн үсэг тусгай. 28 гэдэг бол. Монгол хүн явуулаа шүү. А одоо тэнд үгүй. Одоо үсгийн бас Сая Монгол хүн явуул яг сайхан миний чилуун дараа хийсэн чалуу. Аа. Тэрний одоо тэнд томилоо шүү. За чи явж одоо баруун өдрийн нэг удаа хэлбэл докторч юм бат. Одоо манай 3 4 хоног одоо утас гэж авч байна. Аа. Одоо чи явуугаад одоо хаа явуу гэсэн жилийн хэсэг ажил яруу гоо. Яваад ийлээ. Одоо явд ийлэхгүй ингэж шүү. Одоо тэр том бүтээл явчраа 66 баг на хаанаач тань. 66 нэгэн тэй бол юу гэсэн. Богдын Богдын нутгууд. Аа Богд. Тэнд бол нэгэн тэй одоо гоо тэнд. Энэ бүтээл үдэн бол бүр тэнд аваач тань. Одоо ер нь аз ахуйн ийм сайхан суур дээр одоо манай Монгол соёлч хүн үн чанар нь хүрд ирнэ үгүй юу? Яг тэр үн чанар нь гард ирнэ үгүй юу гэсэн асууч байж шүү. Та нар одоо тийм хариу үнийг л сайн ихлэх хийх юмст бол мөн өөрийнхөө жаахан мөнгө оруулаад энэ оролдож үжий гэсэн. За одоо хийх тутмаа энэ юм томдоод ихлээ. Нэг нэгнээс нь томжиж мөнгө бүр орж штэ. Үгүй л зэнэ одоо сайн одоо бүр аавна гэж байна. Англиний бас их сайхан алтан царгал цаг үерч. Энэ хийсэн үү? За хэдийгээр нь 10 жил одоо бар хий ортрын 12 жил гэдэг юм уу. За энэ гарунд одоо бар их сайхан байна.